А самэт санаа наваг Баатрийн мөх цол богддаг. А би Монгол Улсын консерваторийн хөгжим мөглөж ажилтаа. А тэгээд морь өрийн олон улсын наадамд миний оролцоол төгөлдрөөр хөглөх тэ уралдаачтайхаа бэлтгэл хийх төгөлдрөөр уралдааны төгөлдрөөрийг ерөнхийдөө хариуцж ажиллаж байгаа хөглөөч хүн байна. А тэгээд энэ удаагийн 7 дахь удаагийн наадамд анх удаа оролцож байна, ажиллаж байна. А тэгээд миний хувьд бол их өргөн дэлгэр өргөн хүрээтэй болдго юм байна. Олон улсаас нийт 7 улсаас оролцогч нар ирж байна. Бурайд, Япон, Солонгос, Өвөр Монгол, Америк гих газруудаас хүмүүс ирж оролцож байна. А тэгээд уралдаан нь бол 3 түвшинд явж байна. Өөр түвшинд мэрэгчлээ, сонирхчээ, урлаачдээ гэдэг. А тэгээд их өргөн дэлгэр болж байна. Үзэх юм ихтэй байна, сонсох юм ихтэй байна. А гаднаас оролцож байгаа гадаад оролцогч нар мөн айгүй чадварлаг байна, мундаг байна. Тэгээд бас их өргөн үрэнд болж байна. А сонирхчийн уралдаан бол мэдээж бас олон улсаас ирж оролцож байгаа. А тэгвэл сонирхч гэдэг төвшнийг бас мэрэгчлэхтэй нэг харьцуулаад үзэхэд ер нь бол яг нэг төвшин сонирхч гэдээ доошолдоод байхгүй, айгүй чадварлаг байна, мундаг байна хүүхдүүд. А тэгээ гаднаас оролцож байгаа хүүхдүүд гэсэн ер нь айгүй мундаг бага насны хүүхдүүд гэхэд айгүй том том цохолоодыг өөрсдөө хэмжээнд айгүй мундаг тоолж байна. Тэгээд нийт сонирхч гаднаас оролцож байгаа сонирхч хүүхдүүдийнхээ багш нарт нь ялангуяа баяр үргэе. Хүүхдүүдийг айгүй сайн бэлдсэн байна, хүүхдүүд мундаг байна. Тэгээд хойш хойштой дараа дараагийн уралдаанд хүүхдүүдээ сайн бэлдээ, өшөө олоолаа ирээд програмын сонголтоо айгүй сайн зүү хийгээд хүүхдүүдээ бэлдээд ирвэл өшөөл. Энийг бол гэхдээ би нэг уралдаан гэхээс илүү наадам гэж хараад байна. Яагаад гэвэл мэдээж эн чинь нөгөө уралдаан юм чинь нэг л хүн төрүүлнэ. Тэр нь бол яг хав. Зүгээр наадам гэдэг утгаар бол бүр өшөө олон улсаас, өшөө олон хүүхдтэй, өшөө олон багш нартай оролцоосаа гэж хүсэж байна. Тэгээд нийт оролцсон мэрэгжлийн сонирхчийн болон урлагч нартай баяр үргэе. Thank you.
Thank you.